Алив зохиоч. Цэцэг шуурхай хүргэж өгөх гэсэн энэ санаа ёстой тийм ээ байж. Цэцгийн баглаагаа мартав аа. Болгоомжтой яваарай. Энийг чамд. Хар муураа, чи буцаад хэвэндээ орох гэж байгаа юм биш үү? Тэгээд юу гэж? Чи хэвэндээ орчихвол би хэн гэдгийг чинь мэднэ гэсэн үг. Тэгээд Тэгээд бид нэгнээсээ ахиж ямар нэгэн зүйл нуух шаардлагагүй болно. Бид илүү хүч чадалтай, илүү эрх чөлөөтэй болж хүр эрвээхийг ялан дийлнэ. Тэгээд хамаг бүхнийг мартаж хамтдаа бид эзэнгүй арал руу зугтана. Жимснээс өөр юу ч идэхгүй. Хөөрхөн үхэр зурсаг тэжээнэ. Ямар нэрийн үхэх вэ гэхээр Хар муураа. Би энэ сарнайг авч чадахгүй. Би чамд хэлсэн штэ. Би өөр хүнд хайртай гэж. Би мэдж байгаа. Гэхдээ тэр хүн байгаагүй бол бидний харилцаа өөр байх байсан болов уу? Үнэндээ тэр хүнийг огт байхгүй гэж би төсөөлж чадахгүй. Намайг үнэхээр уучлаарай. Явалгүй болохгүй. Чи ч бас эртхэн яв даа. Ноён Агрест ямар удаан завсарладаг юм бэ? Хамгаалаарай. Ингэнэ гэж таамаглаж байлаа. Мэдсэн юм аа. Юу хийх гэж байгаа чинь хэтэрхий илт байна. Ядах юм байсангүй. Эдрийн юу болов вэ? Өрсөлдөгч маань өөрийгөө дайчлахгүй байгааг мэдсэн болохоор ялсан гэж хэлэх тиймхэн л юм. Гарах гарцгүй болчихсон юм шиг санагдаж байсан үе чамд би юу? Юу ч хийсэн өнөөх л зүйл өмнөх шигээ давтагдаж өчүүхэн төдий ч өөрчлөлт гарахгүй байгаа юм шиг санагдаж байсан уу? Эдриан, туялзуур сэлмээр тулалдагчийн гаргадаг хамгийн том алдаа бол буруу арга барил сонгох биш, харин буруу бай сонгох. Онилсан байгаа өөрчлөөд үз.